Төгсгөл аймагт засгийн газрын танхимаа хуралдуулах мэдэгдэж байсан ерөнхий сайд энэ удаа төрийн ордонд ээлжит хуралдаанаа хийж 20 гаруй асуудал хилцэн шийдвэрлсэн байна. Засгийн газрын хуралдааны мэдээллийг одоо танилцуулъя. Монгол Улс Нэгдсэн үндэсний байгууллагын байгаль орчны ассамблег 2014-2016 онд даргалах болсон талбагдлын Нэгдсэн үндэсний байгууллагын байгаль орчны хөтөлбөртө тогтмол шуурх харилцах хамтарч ажиллах шаардлага байгаа юм а. Тиймээс Монгол Улсаас Нэгдсэн үндэсний байгууллагын дэргэд суугаа байнгын төлөөлөгчийн газарт нэг дипломат ажилтныг ажилуулах шийдвэрийг гаргалаа. Мөн гудамж төслийн хүрээнд барагдах сэлбийн хурдны замын талбай солилцолыг хавцсарлалтаар батлан шийдвэрлэж байна. Талбай хэсэгт хурдны зам, замын байгууламжийн трасс, түүний хамгаалтын бүсийн байршлыг тогтоож, газар эзэмших нийслэлийн засаг даргын захирамж гаргахыг талбай солилцол хэсэгчнэр зориулалтын бус газар олголт хийхгүй байх, барилга ажил эхлүүлэхгүй байх солилцлын зориулсах, газар чөлөөлөгтэй холбоотлон гарах асуудлыг шийдвэрлэхийг нийслэлийн засаг дарга батуулд алгасан юм. Түүнчлэн засгийн газрын гишүүн Сайднар агаарын бохирдлын эсрэг үйл ажиллагаа хэрэгжүүлэхийг хөөлчилсэн байдаг. Иймд яамдын чигүүрэгт асуудал тусгаснаар салбар онцлогт уялдан агаарын бохирдлыг бууруулах үйл ажиллагаа хэрэгжүүлэх боломж бүртгэс гадна агаарын бохирдлын эсрэг нэгдмэл үйл ажиллагааны эргэцүү үндэс бий болгож байгаа юм байна. Тиймээс яамдууд агаарын бохирдлын эсрэг үйл ажиллагааг эрхэлсэн салбартаа зохион байгуулж түүхийн нүрс нэрэглээ халаалтын зүхнээс судалгаа хийж эзэмшил талбаадаа мод тарих зүлгжүүлэх ажил зохион байгуулах энэ тухайга агаарын бохирдлыг бууруулах үндэсний хороонд хөрвүүлж явахыг даалгасан юм а. Мөн засгийн газрын ээлжид хуралдаанаар батлагдсан шалгуур үзүүлэлтийг үндэслэн импортын бараг эрсдлээс ангилан хилийн мөрөгшлийн хяналтанд хамааралдах импортын барааны чагсаалтыг батлаж мөрдүүлэхэр оллоо. Энэ үзүүлэлтийг батлснаар хилийн мөрөгшлийн хяналт шалгалтанд хамрагдах барааг тодорхой болгох, хяналтыг эрсдэлтэй барааг шилжүүлж, аюулгүй байдлыг хангах, хууль хяналт өндөртэй гадаад худалдаа эрхлэгчдийн үйл ажиллагааг хөнгөвчлөх, эрсдэл багтаа импортыг хүлэн зөвшөөрөх зэрэг үр дүнд хүрнэ гэж үзэж байгаа юм а. Сумын хөгжлийн индекс тооц гаргачлалыг баталж индекс тооцоход шаардлагадах мэдээлэл гаргаж өгөхийг холбогдох байгууллагуудад үүрэг болгосон байна. Хөгжлийн төвшнгөнд тогтмол дүгнэж олон нийтэд зарлах нь орон нутгийн хөгжлийг түргэсгэх мөн засгийн газраас орон нутгад хэрэгжүүлж байгаа төслүүдийн үр дүнг тооцоход гол үнэлэмж болно гэж үзэж байгаа юм а. Монголчуудын оюун ухаанаар бүтээгдсэн соёлын баримтат өвийн үндэсний хэмжээний бүртгэл мэдээллийн сав үүсгэн судалгаа шинжилгээний эргэлтэнд оруулах, хадгалах, хамгаалах, сурталчлах, сэргийн цэцэрлэх зохицуулсан ажлыг төлөвлөж багтаасан соёлын баримтат өвийг хамгаалах хөтөлбөрийг мөн баталсан байна. Хөдөө аж ахуйн салбарын 2014-2015 оны үйлчлэлтийн бэлтгэлийг хангах зарим арга хэмжээний тухай засгийн газрын тогтоолыг гаргалаа. Өвөл хаврын цагт цагаагаарын хүндрэл, болзошгүй гамшиг тохиолдохоос урьдчилан сэргийлэх ажлын төлөвлөгөө гарган хэрэгжилтэнд нь хяналт тавьж шаардлагатай арга хэмжээг тухай бүртэн шуурхаа шийдвэрлэж ажиллахыг даалгасан юм а. Малчит иргэд аж ахуйн нэгжийн хадлан тижэл бэлтгэх техник технологийн хангамжийг сайжруулах аймаг нийслэл сум дүүргийн үс тижэл аюулгүй нөөц авал бүрдүүлэх малч өрөх бүрээр малаа хашаа сарвчаа ус цэгээ засварлах тохижуулах төрлөлөө түлш өвлийн хувцас бэлтгэх урьдчилан сэргийлэх арга хэмжээ тогтмол авах хэрэгтэй гэдгийг сануулсан байна. Малчтад эрүүл мэндийн явуулын үйлчлэгээ үзүүлэхэд аймаг сумдын эмнэлгийг бэлэн байлгах баяр наадам тэмдэглэлтэй олноор тохиож байгаа энэ жил малчин баг сум аймаг шат бүхэнд өвлийн бэлтгэлээ цалгардуулалгүй хангаж ажиллах зэргийг засгийн газрын тогтоолоор үүрэг болгоод байгаа юм а. Улс төр намж